Говь сүмэрчүүд та бүхэндээ чанартай, бас амар тайван ухаалаг амьдрах шинэ стандартыг танилцуулъя. За, энэ бол манай аймгийн хамгийн анхны 9 давхар барилга болох Андууд хотхон. Өнгөрсөн өвөл ашиглалтанд орсныг бол мэдэх хүмүүс нь мэдж байгаа. За, бүх байр эзэнтэй болсон, дууссан гээд байсан чинь цөөхөн хэдэн хоёр өрөө байрны сонголтууд үлдсэн байна. За, хамгийн их таалагдсан зүйл нь давхар бүрийг нь бүрэн цутгаж хийсэн. Орчин үеийн металл фасадтай, хоёр орцтой, тоглоомын талбайтай, машины зогсоол нь ч бас боломжийн хүртээмжтэй санагдсан. Гаднаасаа бол ийм байна. За, дотор нь ороод үзлээ. Тэгсэн царай болон чипээр таньж нэвтрүүлэх домофон системтэй, үүдэндээ сайн чанарын бүргэд хаалга, ухаалаг мэдрэгчтэй цоожтой. Дээрээс нь 24 цагийн 50 гаруй хяналтын камер, галын нэгдсэн системтэй учраас та гэр бүлдээ огт санаа зовох шаардлагагүй гэсэн. Байрны дотор талыг ч маш чанартай хийсэн гэдэг нь балкон нь рейкэн доторлогоотой баррикадын шалтай байгаагаас харж болохоор байна. Бас өрөө хоорондын хаалга нь сайн чанарын модоор хийсэн төдийгүй гурван давхар нугастай юм байна лээ. Цонхны хувьд дулаан алдагдalгүй чимээ шуугианаас бүрэн тусгаарлах 82-ын рамтай гурван давхар шилтэй вакуум цонх байсан. Хамгийн гоё нь яг одоо миний та нарт санал болгож байгаа хоёр өрөөнүүдийн бүх цонх наран тал руугаа харсан учраас танай гэрт өдөржин нар тосгоолно. Товчхон танилцуулахад л ийм байна. Энэ чинь л чанартай, ухаалаг, аюулгүй амьдрал шүү дээ. Одоогоор 44 94 м квадрат бүхий хоёр өрөө байр 2 3 4 5 7 8 9 дугаар давхруудад байна. За, мөн 50 75 м квадрат бүхий хоёр өрөө байр 2 4 9 дугаар давхруудад эзнээ хүлээгээд байж байгаа шүү. Үнэ нь бас боломжийн. За, 1 м квадрат нь 3 сая 400 мянган төгрөг юм байна. Цөөхөн байр үлдсэн учраас та яараарай..